хэлэлцээ гэсэн бодлогын спорт. Уралдааны сэдвийн давхар байлах нэг хэсэг нь утгын цогцлыг UBS-тлүүдээс зохион байгуулж байна. Үзэгчтэй таны өнөөдрийн амгланг айлтгая. Дорн телевизийн ярилцлагын цаг эхэлж байна. Ярилцлагын цаг өнөөдрийн зочноор Зовлсыг хуралдах Монгол Ардын намын бүлгийн хуулийн зөвлөх Бат Төмрийн энх хоёр өрөг дээр ирээд байна. Танд өнөөдрийн мэнд хүргэе. Сайн авч ирүү. За, сайн авч ирлээ. Бат Төмрийн энх хоёр 1977 оны 2 дугаар сарын 28-нд Дорнод аймгийн Чай болсон хотод төрсэн. Дорнод аймгийн төв 10 жилийн сургууль төгсөж 1998 онд Монгол Улсын Их сургуулийн хуулийн сургуулийг хуульч мэрэгчлэр дүүргэжээ. Өдгөө улсыг хуралдах Монгол Ардын намын бүлгийн хуулийн зөвлөх Монголын төрийн албан хаагчдын холбоо төрийн бас байгуулгын тэргүүнээр ажиллаж байна. Тэгэхээр Монгол Ардын намын эрх бүхий хүмүүс бас Дорнод аймагт ирлээ. Тэр тун таныг бас явж ийнэ гэж дуулаад за Дорнодын унгын хүү ирсэн байна. Үүнтэй холбогдулжсэн ярилцлага авъя гэж ярилцсан дөрсөн. Тэгэд юун төрөнд урилгыг мань хүлээж авсан баярлалаа илэрхийлээ. За баярлалаа. Бас Дорн телевизийн хамт олонд урьж бас нутгийн 100 олон ахын төстэйгээ бас мэдчлэх телевизийн дэлгэцээр дамжуулж мэдчлэх юм боломж олгосон явдал тус баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол Улсын хурлын гишүүн Монгол Ардын намын нарийн бичгийн дарга Сүмэн Озраар ахлуулсан. Бүх аймаг нийслэл дүүргийн Монгол Ардын намын дарга дэд дарганы бүрэлдэхүүнтэй ийм одоо баг. За би бас дотор нь багтаад энэ Дорнод аймагт ажиллаж байна. Энэ бол цэвэр намын дотоод туршлах суралцах, харилцан мэдээлэл солилцох ийм одоо хүрээн зохион байгуулагдаж байгаа юм арга хэмжээ. Тэгэхээр таны хувьд л одоо улсыг хуралдах Монгол Ардын намын бүлгийн хуулийн зөвлөх хийдгээ. Тэгэхээр үүнтэй холбогдулчудаас нэг зүйлийг асуух гээд байна. Ер нь Монголд одоо юу гэдгийг хуулийн хэрэгжилт ямар байна? Төрийн албан хаагчдыг хууль бусаар ажиллаж халдаг ч юм уу? Одоо манай аймагт л хэд бол хууль бус халаас сэлгээ сүүлийн үед нэлээрчтэй явагдаж байна. Тэгэхээр энэ тал дээр ямар хөө байна гэдэг хариултыг танаас авмаар байна. Төрийн албан хаагчтай холбоо бол өөрө төрийн бус байгууллага. Энэ бол аль нэг намын шууд харьяанд гэж явдаг байгууллага биш. Тэгээ энэ ихтгэл үнэмшлэлээр бол ийм залуучууд байгуулсан. Тэр дотроо миний хувьд бол яг урд нь төрийн одоо албанд мэрэгсэн албанд бол 10 гаруй жил ажилласан. Тэр дотроо удирдах албанд бас ажиллаж исэн. Төрийн албаны мэрэгжлийн шалгалтын комиссийн гишүүнээр олон жил ажилласан. Ялангуяа төрийн захиргааны албаны удирдлагын чиглэлээр бол хууль зүйн яамд бас газрын харилцаагаа дэ зэрэг зүүн газар, нийгмийн даатгалын ерөнхий газар гээд бас тамгын даргаыг албыг хашиж исэн. Тэгэхээр энэ чиглэлээр бас туршлага оромтлуулсан, энийг бас энэ мэрэгссэн төрийн албыг бичүүлэх, доктортой төрийн албыг бичүүлэх чиглэлээр одоо бас үе тэнгийн юм залуучуудтай хамтарч энэ төрийн бас байгууллагыг бол ажилуулж байгаа. Сэтгүүл гаргадаг. Энэ бол цэвэр мэрэгжлийн үйл ажиллагаа. За, хууль бусаар халагдсан асуудал бол ялангуяа бас энэ өмнө байсан асуудал. Энэ улс төрийн шалтгаанаар хоморголж халддаг, баг бүрдүүлдэг, танил талгаад одоо тохоо татдаг ийм ажил бол байсан. Хэр хэмжээнд хитэрсэн асуудал бол бас байгаа сүүлийн үед. Том нь бол хитэрсэн. Монголын төрийн доктортой байдлыг алдагдуулсан. Үндэсний аюулгүй байдал заналт хийлвч үссэн. Сул дорой болгосон. Чадахгүй болгосон. Дархлааг болгосон. Цаа тутгаараа нэр хүнд нь унж. Наад зах нэг асуудал боловсруулах ус суртаа шийдэх ийм одоо зүйлүүд их багасч байна. Улсын хурл дээр орж ирж байгаа хуйлууд гээд аваад үцгээд боловсруулж орж ирээл. Тэгээл нэг жоохон хэлцүүлэгдээл, шүүмжлэгдээл ирэнгүүл буцаагаал татчихдаг. Тэ нэг одоо дутуу гоомоо ханддаг, тооцоо судалгаагүй ханддаг. Тооцоо судалгаагүй хуйлуудын гарч байгаа горн ард түмдэр очиж наалддаг. Ноёдын одоо нэг урагшгүй одоо хоорондын тэмцэл бол ард түмний нуруунд дээр зовлон болж очдог гэсэн үг гэдэг л да. Тэр үнэхээр одоо яг тэр талаасаа бол бас хэцүү байна. Тэгтэл хэцүү гэж хэлээд бас энэ чинь сайхан хараа суугаад байх бол боломж байхгүй. Хэцүү болгоныг дутагдлын хажуугаар дуугаа өнгөрөөд ингээ яваад байх юм бол нөгөө Альберт Эйнштейн гэж хүн хэлсэн байдаг. Энэ бол харин хамгийн том гэмтүүл гэж. Тэгэхээр тэр утгаараа бол энийг бас засах юмсан. Мэдхгүйгээсээ болж алдаа гаргаад байж болно шүү дээ. Тийм учраас тэрийг дахиж илүү алдуулахгүй тулд засч хэлэх ийм ажлууд бол бас хийдгэлтэй. Ер нь юм халаас л гэдэг холбоотой Дорнод аймгаас санал гомдол очив уу?
Ер нь бол ирдэг. Одоо би гэхдээ нэр усаас хамаагүй цохоод явах уу? Ягаад тэгэхэр хүмүүс итгээд хууль зүйн тусалцаа дэмжлэг авдаг. Тэр болгонд бас хариулдаг, тусалдаг. Энэ бол цэвэр одоо үн төлбөргүй хийгддэг ажил шүү дээ. Ямар нэгэн хуулийн зөвлөгөө тусалцаа бол манай холбоо бол дандаа үн төлбөргүй хийдэг. Нийтдээ өнгөрсөн 2-3 жилийн хугацаанд 560 төрийн мэрэгсэн албаа агчд хууль зүйнгүй тусалцаа үзүүлж тэдгээр 90 орчим хувь шүүхтэрээ ялж буцааж ажилдаа орсон байдаг. За манай аймаг дээр бол бас хүмүүс байна. Гомдол санал төрүүлж исэн хууль зүйн тусалцаа авч исэн зүйлүүд байгаа. Ялангуяа боловсруулалтын салбар дээр багш эмчнэрийн зүгээс бас хандж исэн тухайн удирдлагуудын бас хууль бус буруутай шийдвэрүүдийн талаар хэлж исэн зөвлөгөө авч исэн ийм зүйлүүд байгаа. Тухайн үед нь бол одоо тусалцаа үзүүлж исэн. Сүүлийн үед бол ерөнхийдөө бол би ол сэтгүүлчүүнийхээ үүднээс бол бас хууль бас халаас илгээ ер нь бол гарч ийн гэж хараад байгаа л да. Тэнтэй холбогдулж санаас сууж ийн. Тэгээ ер нь бол одоо юу гэдгийг та бол төвийн телевизээр одоо Монгол Ардын намын хөвөлгийн хуулийн зөвлөх тэ төрийн албан хаагчтай одоо төрийн бас байгууллагыг тэргүүлдэг гэдэг үүднээс энэ тэнд яриа өгч хавал зөндөө үзчихэд яриа ярилцсан хч зөндөө үзчихсэн. Тэгээд энэ талаар ингээд ажиллаад ер нь бол ямар өөрчлөлт гарч байгаа үр дүн хаана байгаа? Үрдэн бол бас гарч ийн. Тэгтээ сэтгэл хангалуун зүйлч байдаг, хангалуун бус зүйл байдаг. Тухайлбал 2012 он төр орлон гүйцэтгэх гэдэг энэ төрийн албан шалгалт өгөөгүй хүмүүсийг тавиал тэгээ энэ хяналтыг алдагдуулцсан. Халаас хөлгийг дамжруулах гол хууль зүйн үндэслэл нь энэ байсан. Тэгээ энийг бол тухайн үед нь хилээд засахгүй болохоор цэцэд тандаад тэр журмын хүчингүй болгоцсон засгийн газрын журм. Энэ бол тодорхой бас бодтой үрдүн авчирч ийнэ гэсэн. За үүний дагуу одоо тэр хууль усаар тамлигдсан байсан зарим хүмүүсийг бол чөлөөлөх ийм ажиллагаа хийгдэж байгаа. Төрийн алба бүхэлдээ их данхар болчлаа шүү гэдэг асуудлыг хурцаар тавьсан. Үйлчлэхний одоо энэ төрийн өмчит компаниудтайгаар нийлүүл 230 орчим мянга болцсон. Сүүлийн 2 жилд 30 мянгаар нэмэгдсэн. Тэгээ энийг хэн чадхаа үлдсэн. Эний чинь дагаад зардлаа тасар ихээр нэмэгдсэн. Энд гарч ирж байгаа анхаарлын асуудлыг бол удаа дараа тавьж ирсэн. Өвөний одоо бас тодорхой үр дүнгээр улсын их хурл бол одоо эдийн засгийн хямрал одоо төлөксөн шалтгаан бол энэ шүү дээ. Бид нар нэх гадны эдийн засгийн хүчин зүйлээс хамаарад нэх манай улсын эдийн засаг муутчааг байхгүй. Өөрсдийг хорлолцсон. Ямар одоо бодлогын алдаанууд гол гаргасан гэхээр саяны хэлж байгаа төрийн алба энэ татвар төлөгчдийн мөнгөөр төсвийн санхүүжилтээр явдаг энэ албыг хэд том болгосон. Хэд тансгалсан. Зөвхөн одоо тэр дарга нарын л унаа, машин, тэр нэг байршин барилга сайжраад байгаас биш. Яг иргэдийн амьдрал наалтсан юм ерөөсө байхгүй. Тэгээд тэр нь л өмжөддөг. Тэгэл гадагшаа зугаалаад байдаг. Ерөөсө төрийн мөнгөөр, тасвар төлөгчдийн мөнгөөр. Тэгээд энэ тансгалт чи өөрөө аваачаад тэр татвар төлж байгаа хэд хүн дээр чинь бүү ачаал болж шүү дээ. Тэгээд сүүлийн 2 жил тэг чинь 12 мянган аж ахуй нэгжийг шалгасан. Хэрэг үүсгэсэн байгаа хэрэггүй. Гэтэл Монгол татвар төлдөг 20 мянган аж ахуй нэгжтэй. Бүртгэлд бол олон байдаг боловч яг татвар төлдөг. Татвар төлдөг нийт аж ахуй нэгжийнхаа жинхэнэ хөдөлмөр хийдэг байлаа хөтэддэг хүмүүсийнхаа 50-аас илүү хувийн шахаа дарамтлаад ингээ үйл ажиллагааг зогсоотсон байгаа хэрэггүй. Тэгэхэр чиний эдийн засаг дампуурахгүй байх хэрэгтэй. Хин одоо энэ зовж хөдөлмөрч дарамтлуулан байрн байж хөдөлмөр хийхийг эрмэлцгэвд энэ чингээд бүх хүчин зүйлээ унагдсан. Тэгээ эндээс л улбаасан. Тэгээ энэ зүйлүүдийг одоо засах ажлууд хийгдэж байна. Нэг үеэ бодвол энэ төрлийн алба болгож байгаа чинь энэ буруу юм биш үү гэдэг. Энэ хандлага бол одоо их бодтой сууж ирж байгаа. Анх энэ асуудлыг тавиад эхлэхэд л нэг хэдэн авилгачдыг хамгаалах гээд байна. Бараг өөрөө авилгач өөрийгөө хамгаалах гээд байгаа юм шиг ингэж зориу тусдарч үз мушигдаг ус. Одоо бол арай өөр ус үнэхээр бодтой юм ярьж ирсэн биш үү? Үнэхээр энэ чинь төрийн албач үнэхээр данхаас юм биш үү? Төрлийн алба болсон юм биш үү? Хувийн алба болсон юм биш үү? Гэдэг ойлголтууд сууж эхэлж байгаа. Энэ олон нийт ч гэсэн энийг шаардж чахаж эхэлж. Тэгээд энэний тусгал болж энийг одоо хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгээд яг одоо бодтойгоор одоо бас хэрэгжих юм хөрс суур бас их муутай байна. Ялангуяа энэ хувь хүний хүчин зүйлтэй холбоотой байна. Бид нэр 1000 гой тогтолцоо 1000 гой хувь дээрээ хүн дээр очиж гаццад сэтгэлгүй зориггүй шийдлүү гарцгүй ийм хүмүүс тодорхой ингээд шийдэр гарах яг энэ төв шин тариуцаад
сууч гарч ирэн гацаа болчих. Жишээлбэл би төрийн албаны зөвлөлийг хэлдэгэд ерөөсөө энэ халдах солигдож байгаа хүмүүс төр дуу хоолой илэрхийлдэг. Бараг өмнөөс нь манай төрийн бүс байгуулгын ажил нь их гэдэг байгаа юм шиг. Хамгаалдаг, тусалцаа үзүүлдэг, хууль ёсны эрхийг хэрэгжүүлдэг. Тэгээд өөрсдийн шүүмжлээ тэгээд ажиллаа ихгүй нэгүүд хууль болохгүй байна гэж. Хууль нь бас тийм муу хууль биш. Ягаад муу хууль биш вэ нөхөр? Тэр халагдсан хүмүүс чинь тэгвэл муу хуультай байсан бол буцаад ажилдаа томлогдохгүй шүү дээ. Албаа ахчаа их сайн хамгаалсан хууль бай учраас л тэр хүмүүс чинь буцаад ажилдаа томлогдчихжээ шүү дээ. Тэгэхээр хуульд бол асуудал алга байна. Гол нь хүмүүс дээр очиод тэрийг хийх одоо тийм шахаатай барьцаатай хүмүүс дээр очиод гацаад байна гэсэн. Ийм л дүгэлтэнд хүрч байгаа. Та тэгэхээр төрийн албаа ахчд одоо ажилласаа хууль бусдаар халагдсан юм уу? Ямар нэг асуудал үүсэн төрийн албаа ахчд үн төлбөргүй зөвлөгөө өгдөг гэдгээр ярьлаа л. Миний утас 1950 гэсэн утас нь одоо лавлах дээр миний гар утас байж байдаг. Өдөр тутам одоо ингээ ярина хүмүүс. 1950-аас лавлаад төрийн албаа ахчтай холбоогт миний гар утас байж байдаг байхгүй. Тэгээд шууд залгаад би бол ажилгүй одоо хуралтай тийм уулзалтай биш л бол өдөр шөнө хамаагүй тэгэл яриад туслаа л явдаг. Тэгэхээр санхүүжилттэй ханаас автгий одоо ингээд мэдээж улсын хэмжээнд гээд энд санхүүжилт хэрэггүй. Энд бол их мөнгө орохгүй. Энд бол өөрийн мэдлэл байхд болно шүү дээ. Хүн асуухад шууд хариулах л тэгэл болоо. Танд яг ийм асуудал үүссэн байна. Ингээ ингээд яваа гэд хүн замыг заахсан. Энэ чинь замаа мэдхгүй, хуулаа мэдхгүй. Ингээл ёстой байлгүй гэд ингээ бодцсон. Олон хүмүүс байгаа шүү. Тэгэд хуулаа үнцгтээ төрийн албанд ч 20 гаруй хууль тогтоомж байж шүү дээ. Энэ чинь хаана нь юу байгааг тэр одоо жирийн иргэд бас төрийн албаг сайн мэдхгүй шүү дээ. Тэгээ шууд асуучихаар ийм гарц байна гэж шийдлийн хэлчингүүд ойлгоо явчихдаг. Тэгэхээр яриагаас түр завсарлаа таны хувийн амьдрал руу шилжүүлээ. Таны өвөө сая одоо өчигдөр агаа их орны дайны алтын 70 жилийн өмнө дурсалын медалаар шагнуулсан. Өвөөхөө тухай яриач бас тантай ярилцлага ихэд нөө судалж үзсэн. Тэгээ одоос 90 гаруй насыг наслан гэдэг анохон мөнгөн шингээ харагдчихжээ. Тэгээд нөгөө Монголд хамгийн олон одоо хүүхдтэй 19 хүүхдтэй айлын хүүхэд гэж өсөн өвчнд болсон. Тэгээд авт тань бол одоо Чаалс хотын зарчмаар ажиллаж байсан, чамгүй сайн удирдах гэсэн гэж бас ярьдаг. Тэгээд энэ талаар бас аав ээж өвгийнхөө тухай дурсаад ярил. Тийм, манай өвөө Баярын Дашнам гээд Дорнод аймгийн Баяуулсамын уугуул уур хачин. Одоо хүүхдтэй ахын л ганц өвөтэй байсан. Өвөө дээр аавсыг залхахаас өмнө муушиг залгаж өссөн. Буур залгаж өссөн. Одоо манай хөшчөл өдгөх та дөрвөн башин гол манай өвөө. Одоо тоглоал явж байгаа шүү дээ. Тэгээ одоо 94 насыг зоогөлж байна. Ахмад Айчин. Одоо бидний хайртай, миний хайртай өвөө маань. Тэгээд их орны дайны бас ялд өчигдөр шагнагдсан бас. Би бас баярлаад өвөөгөө бахархаад би ч одоо бахархах үнэт зүйл ахмад настан дээд үе. Эн түүхээрэл бид нэр бахарх штт. Тэгээ өөөрөө их бахархдаг. Тэгээ шагнал авсанд нь их баяртай байгаа. Аавын маань хувьд Батөмөр гэж Чоос хотын дараагаар ажиллаж исэн. Намын ажил бас нэлээ хийж исэн. Тэрнээсээ өмнө залуутаа бол бас багш, сургууль хүмүүжүүлэгч, Монгол хэлний багш, Орос хэлний багш. За багш сургуулийн захирал, дашаалбар, Баяндун сумдад бол бас ажиллаж исэн. Сургуулийн захирлаас баг сургуулийн шүү дээ. Багийн сургууль мөрөдөний. Шавнарын нас өдөө явж байгаа таардаг. Тийм хүн байсан. Чаос хотын дараагаар 80-83 92-оос 96 онуудад бас ажиллаж исэн. 96 онд бас улсын их хурлын сонгуульд бас нэр дэвшиж өрсөлдөж исэн. Бас ийм хүн байдаг. Тэгээ одоо бас өнгөрөөд бас нэг хэдэн жил болцсон. Одоо бахархаж миний хайртай хүн. Ээж маань Цэрэн ханд гээд одоо орондынхан бол мэднэ бас. Тэгээ багш, багангийн багш, хичээл эрхлэгч. Одоо ажилласан, нэгдүгээр сургуульд олон жил ажилласан. Хамгийн сүүлд одоо хамгийн зах зээл дур сургуульд ажиллаад тэтгэртэй гарсан. Ийм баг. Хэдүгээр ашинд татганы хамдарч байна? 16 дугаараар. Одоо бол нөгөө байрныч найз удач гэдэг юм уу? Үүтэнгийнхэн жаар жил одоо мэдлэгцээр. Байлгүй явах үүтэй. Сая хангуулын тахилгаар би өнгөрсөн 7 хоногт ирээд явсан. Ангийнхантайгаа бас уулзаад явсан тоглож өссөн найзуудтай өргөж холбоотой байдаг. Бидний үйлчлэгч одоо тэгэл энэ шороон донд чулуугаар байлдаа л. Тэгэл одоо шороотой танк хийгээл энэ голын бургасанд очиж тоглож л өссөн.
Софта, манай ангийн би чирлэн голд хүүхд байхдаа нэг живсэн штэ. Тэгээ манай ангийн хүүхд аварч исэн баггүй. Одоо байгаа мөөгөөд. Би харин энэ зашины ашиглаа мөөгөөд одоо бас үргэл талархаж явдаг шүү, тийм ээ. Одоо бас ингээ яриа сууж байгаа чи бас чиний ач шүү. Би бас одоо энийг бол үргэл дотроо бас тээж явдаг шүү. Бас нэрээ олон дахи би хэлж байгаагүй юм биш үү? Өөртөө ч хэлж байгаагүй юм байна нэрээ. Гэнт яс та хүнцчлээ ингээ бас нагаа найзууд гэсэн чинь гэнт орж ирж байна. Яс мөгөөд бас баярлж явдаг шүү гэж л одоо хэлээ да. Орсон амч гэж манай нутгаас гаралтай, манай нутгийн нэг сайн нутгийн эмч хүн байсан. Тэгээд харамсалтайд бас Тэнгэрийн орондоо морилсан. Тэгээд орсон амчиг бас танай өвөтэй Афтай ах дүүс гэж алин ахын дүүний тэгээд нөгөө үтсэн чинь овг нь юм өөр юм билээ. Орсон ах чинь аавын төрс ах. Тэгээ. Аавын төрсөх тэгээд орсоох чи чимтийн орсоо гэж яВДг. Аав чин цэндийн Батөмөр гэж яВДг. Овг нь өөр ахгүй. Тэг яагаад өөр гэж аавын хэлжсэнээр бол тэр нөгөө хүүхдүүд бас эндэд тогтохгүй байсан байлээ. Өвөө юм аяр тэгээд тогтохгүй. Тэгээд ерөнхийдөө хүн хард үзүүлсэн чинь гадаа түний нэр өгөө. Тэгвэл тогтно гэд тэгээд орс гэд орсоо гэд нэрлэлсэн байхгүй орсоох чи. Тэгээд тэрнээс хоошоо одоо манай аавын дүү гант төмөр зэсэн мэгч гээд ингээд тэгээ ингээд яасан бэлээ. Одоо ингээд төрүүлээс одоо гурван ахын одоо бурхны оронд очичлаа да. Тэгээ тантай ярилцлаханд бол бас таны нэг Facebook хуудас, Twitter хуудас, Twitter дэсх олон зүйл жиргсэн байсан. Тэгээ би одоо энэ дэр тэмдэглэжээ л юм л да нөгөө ингэж хэлсэн мэн хөгжлийн банк Чингис Самара бондын зарцуулалтыг шалгаж байгаатай зэрэгцэн. Хууль бусаар хөрөнгөчсөн этгээдүүдийг өршөөх гэж ардчилсан намаа яарчна гэсэн утгатай. Тэгээд төр хүнээр дутдаггүй нам хүнээр дутдаг. Ардчилсан намаа одоо 2012 онд сонгуульд ялсан дөрлөг жавтатай биш. Тэмүүчэн байсан тулдаа ялсан гэсэн тийм утгатай энэ постуудыг та юмдаг жиргсэн байсан. Тэгээд ер нь бол яагаад одоо энэ төр барьж байгаа одоо энэ намд бол та нэлээд шүмжэлтэй хандж байна. Энэ талаар ер нь яг аль тал дээр нь танд үнэхээр дутагдал харагдаад байна. Бас мэржлийн хувьд чиний хувьд зөндөл юм харагдаж байна. Их олон юм ярьж болно. Тэгтээ их товчхон ярихад бол үнэхээр одоо бас ус орноор самраа хийцэн шүү дээ. Тавлаа хийцэн. Тэгээ хооч уу өөртөлнө гэж сууж байдаг. Ийм одоо утгагүй зүйл байж тарахгүй л дээ. Би ганцхан л зүйлийг хэлчих. Чингис Самара бонд гэдэг энэ өөр зөвлөлт холбоот олон асуудлууд ярьдаг. Гэхдээ би энэ урд нь огт гарч байгаагүй ярьж байгаагүй. Энэ Чингис Самара бондоор ажил хийх гээд ажил хийх зөвлөх үйлчлэхэ гэж байгаа. Одоо энэ ажлыг хийхин тулд ингэж хий гэдэг тэр зөвлөх үйлчлэхэнд та ер нь хэдэн төгрөгийн зарцуулсан гэж бодож байна. $250,000. Авсан мөн нөгөө Самара бондтойгоо тэнцэх мөнгөө зөвлөгөө авч ингээд гадны байгууллагад өгсөн. Энэ тэгээ Монгол шингэсэн байна уу? Боддоо. Ажил хийхдээг үү? Одоо манай дорн зөв төмөр зам барьна гэд яриалээсэн. Хэдэн шороо хаанч усахсан нэг овоолч хайцсан. Тэгээ тэрний ихэнх тэр шоо овоосныхын ихэнх зардал нь зөвлөх үйлчлэгээрээ гарцсан. Мөнгө угаацсан шүү дээ. Тонол хэвчсэн шүү дээ. Дээрэм тонол хэвчсэн шүү дээ. Юм хийх гэж байгаа гэсэн сэтгэл дээр дөрөөл тоглосон. Хулгайчдын үүр оромж болцсон байна шүү дээ. Тэгээ нэг чинь зүгээр хараа сууж болохгүй шүү дээ. Засах хэрэгтэй шүү дээ. Тэгээ тэр утгаараа бол олон асуудлуудыг бол ярьдаг. Яг гоо тэр Тэмүүжин дөрлөг зүв сайдтай холбоотой асуудал би Тэмүүжин өөрөнд ч гэсэн шүүмжилдэл байсан. Би бас таныг нөгөө адилхан хуульч хүм болохоор мэрэгжил нэгтэй болохоор бас үнэлээд ч гэдэг юм уу ойлгоод байгаа юм болов уу? Тэмүүжин нэг талаасаа би шүүмжилдэг нөгөө талаасаа хайрладаг байхгүй юу? Яагаад ямар асуудлуудаар би шүүмжилдэг вэ? Бодлого дээр нь шүүмжилдэг. Зарим асуудлуудаар чи хэтэрхий сансраа юм биш үү? Бод төрснөөсөө холтцсон. Хэтэрхий тийм онлын нэг л либерал гэдэг юм ярьдаг. Тэр дотор ч бас Монголын хөрсөнд таар тохирохгүй зүйлүүд байна. Тэр барууны либерал гэдэг үг сонсхийн оронд бараг энэ хөдөөгөр яваад хэдэн ахмад насныхаа бас сургаалыг сонсоод явбал илүү арга чамд хожоотой шүү гэдэг зүйлийг хөртлөө өөрт нь хэлдэг. Тэ мэ? Ганцхан номын үгээр энэ амьдрал байд явдгүй маа.
энэ ч болох биш шүү. Тэгээ төрийн албаа гэж тийм л яах гэж овч болох гэж байгаа юм. Тэ ямар ч хэрэггүй тийм. Тэгээд баахан хөрөнгө өргөө болгоод ийм бодлого юмнуудыг нөө шүүмжилдэг. Нөгөө талаас би хайрладаг. Яагаад хайрладаг гэхээр энэ залууд яг үтөнгийн бас надаас нэг 6-7 алах бас ингээд залууд юм хийчээ. Бас нэг өөрчилчээ. Шинчилчээ. Жохон ч гэсэн шударгасны бас нэг үнэрийг тогтооё. Хуулийн салбар эрилжүүлээ гэсэн ийм сэтгэл байдаг. Би энийг мэддэг байхгүй өнөрцдөг. Тийм учраас би хайрладаг. Энэ одоо нэг энэ тогтолцоон дээр хуучнараа байх гэсэн хуулийн салбарыг нэг хөрсдийн хатганд байлгах гэсэн ийм одоо бас нэг хүмүүсийн бас нэг хомргонд хилэмгдүүлэлтэнд хуудуутай явдалд бас орогдоод явчихгүй гэдэг дээр нь би бас хайрлаж явдаг. Ийм л юм байна. Тэгэхээр сүүлийн үед хурал дээр ямар одоо анхаарал татсан ямар гол асуудлыг хэлэлцэж байна? Сонгуулийн хувьд мэдээлэл өгвөл. Ерөнхийдөө улсын хурал дээр олон асуудлууд тулгымцсан байж байна. Яг одоо энэ ард түмний оюутлын гэрээг бол тань дараа туснаас авах гэдэг. Аа зөв зөв. Ер нь энэ улс орны яг амьдрал бол их хүнд болсон. Энэ их хурлын гишүүдийн зарим нь яриад байгаа 6 сараас эхлээд энэ цалин төгрөгө тавьж чадахгүй боллоо шүү дээ гэдэг энэ сануулга оргүй шортой. Би одоо мэдээлэл дээрээ өгнө хэвтэл чинь. Гэхдээ би тавьж чадахгүй гэж би хэлээгүй. Аа бодит байдал нь өөрөө муцсан. Жишээлбэл 6 сар гэхэд төс төрийн сангаас 400 гаруй тэрбум төгрөгийн зарлах талын гүйлгээ гарна. Тэгтэл орлого талд нь 150 тэрбум төгрөг байж байгаа хэрэг. Цугларсан. Тэр чинь байдал өнөхөр бодиттой хөндөрсөний тохоо шүү дээ. Тэг яах вэ? Урд хормогоо нөхөн гэчихээр хойд хормооч байхгүй болчихсон. Нөхөн хормоо байхгүй болчихж байгаа хэрэг. Тийм учраас аргагуудад энэ ерхий сайд чинь гарцаагүй энэ том том төслүүдийг чинь хөдөлгөе. Тэгхгүй бол одоо үнэхээр баларлаа шалдаа болоо гэдэг байгаа чинь бас одоо ойлгож болох харж болох ийм зүйл. Тайлбар талдаа бол үнэхээр хүнд байдалтай оруулцсан. Зах дээр очиход худалдаа бол ярахдаггүй жилийн дотор нэг 3 удаа нэг 4 удаа бараа эргэлт татчихдаг байсан. Одоо бүр одоо чүү бай 1 уу 2 уу гэж шүү дээ. Тийм ихэд хөнгөтцсэн. Тийм болчоод байна гэж байна. Тэгээд энэ чинь гэр хорооллуудаар бол одоо талхаа хугац зарж байна. 9 чихри грамлж байна. Маш их хүнд болж байна да. Одоо тэгээд хүнд ийм одоо хүн тим яриад байл хүнд л байна. Гэхдээ одоо бодит байдал үнэхээр ийм байна. Тэгээд энэс яаж хурдан гарах вэ гэж? Би бол энэ амархан гарахгүй. Одоо нэлээд шалуун дээр. Энэ бол одоо удаан хугацаанд үргэлжлэх ямар л болж хувирсан. Амархан одоо засагдахгүй. Ямар ч байсан багадаа нэг 3-4 жилийн ийм одоо гүнзгий хямрал руу бол орцсон. Бодлогын алдаанаас үүдэлтэй. Тэгээ одоо юу гэдгийг энэ намаг шавраасаа бид одоо яаж мултрах вэ? Ядаж нэг жоохон өндөгдөгч юм уу? Ямар арга хэрэглэх вэ? Тэнд ямар хэрэгтэй? Том утгаар бол яаралтай том томоохон бодлогуудыг бол авчир гэж үлэх шаарлалтай байгаа. Дутагдлыг зарим одоо зөвлөгийг бол нэг нэг үннийг хэлэхээс өөр аргагүй. Ард иргэдэд учирлахаас өөр аргагүй. Бодит байдлыг яг ийм одоо байдал дээр бол ирсэн байна гэдгийг ил хэл хэрэгтэй нэг нуух хэрэггүй. Өнгөрсөн 2-3 жилд нууж хагаад ийм байдал төрөгцсөн байхгүй. Ил хэл хэрэгтэй. Тэгээд энэ тасгалттай холбоотой зардлуудыг бүгдийг хасах хэрэгтэй. Сүүлийн 10 жилийн хугацаанд төрийн тасгалттай холбоотой зардал 10 дахин нэмэгдсэн байдаг. 6 их 80 төгрөг маань үндсэндээ 3 тэрбум доллар. 3 тэрбум долларыг төрдөө зарцуулчих. Ийм хэмжээний даг гацсан төр чи яаж яг одоо аркеттэй хөвгдөг шиг толгойн томцсон. Гурвалжин бол уг нь одоо ийм гурвалжин дүрс ярих юм бол тэгэл гурвалжин бол энэ хамгийн доктортой дүрс. Дэлхийд ярих. Монгол гэрч өөр яг ийм бүтцтэй. Тэгээ энэ газар хөдлөлтөнд хамгийн төсвөртэй орон сууц гэж угаасаа хүлээлжшээрдэг байхгүй. Тэгэхээр яг Монгол төрийн энэ байдал болохоор уг нь бол ийм байх хэвээр. Дээрээ цомхон, чадварлаг, тэгээ шатлсан удирдлагтай. Зарх зарцтгаас хатгуу үйлчлдэг. Сахилга уцтай. Арчлалтай биш. Сахилга уцтай арчлалтай. Ийм дэг журамтай байх хэвээр. Эсэргээр одоо ийм болчиход байгаа. Өөрөөр хэл төр нь маш том. Тасгал нь маш их. Тэгээд татвар төлж байгаа хүмүүс нь цөөхөө хүмүүс нуруунд дээр нь маш их ачаатай.
дэлхий үлдс. Хямрал эдийн засгийн хямрал чинь ихэвчлэн бол нөгөө одоо амьдралын түвшин даавар хүмүүст их хүрдэг юм шүү, тэ. Очоод 70-80%-аар тэгээ дунд болон дээшээ орлоготой болсонд бол 10-20% нөлөөлдөг гэж ярьчихлаа шүү. Тэ. Баян хүмүүс нөлөөлөхгүй шүү. Тэд нар юу хямрал болж байгаа ч мэдхгүй явчих шүү. Тэ. Кармас нөгөө бараа дэлгүүрт орчоо бараа авахта үнийг харахгүй энийг гэж заагаа явдаг гэдэг шиг юм болж байгаа шүү. Тэ мэ. Тэгтэл жирийн иргэд бол тэр талах удаа сахар дээр тоолж шít тэ маш хүнд болж ирж шít бүх зардлаа тансаглалын угаасаа монголчууд бид нар ч нэг тансаглаад байгаа юм уу нөө баахгүй шít тэгтэл одоо бүр тэр зардлуудаа их танж эхэлж шít бүх илүү дар зардлуудаас бүгдийг татгалзаж эхэлж байна яд ч ихлэ одоо жишээл хувц сунар дээр ихтэл за нэг хавар намрын хувц авдаг гэсэн болий энэ удаа хүнжи нэг шинэ нэг цамц авчи гэж хэлсэн за болий та би одоо ер нь цамцгүй л өгч юм шít тийм биз дээ хоолол аваа явж байвал болоо өөр бусад бүх зардлууд бүгдийг танагдчихэ тийм л байдалд орчихно тэгээ буцаад нөгөө төсвөө одоо төр нөгөө данхасан бүтцээ хаслаа зардлаа таналаа гэд яриад байгаа шít үнэхээр тань чадчихаа улс төрийн зориг байхгүй байна улс төрийн зориг байхгүй нь би юу хэлээд байна вэ Би бол ийм хуулиар төвшүүлээд байгаа хэрэггүй. Төрийн албаныхаа зардлыг цонхтгох нүгүүд манайхан сая бол нэг оны эцэст бол 2000 хүний цонхтгохлын асуудал ярьлаа. Тэгтэл 2000 хүнийг цонхтгох чинь гээд ажилгүй болж явах хугацааны нөгөө тэтгэмж гээд бүтцийн өөрчлөлтний тэтгэмж гээд тэр чинь 6 сарын цалин өнгөчөөж гаргаж байгаа шүү дээ. Тэр нь дахиад татвар төлөгчтэй мөнөөс. Тэ мэ? 15 тэрбум төгрөг. Дахиад гаргаж хагаад тэгээд гаргаж Гэтэл би бол юу яриад байна гэхээр энэ төрийн албанд чинь 2000 байтга 5000 төр томилогдсон, хууль бусаар томилогдсон. Шалгалт өгөөгүй. Тийм. Шалгалт өгөөгүй. Хууль бусаар томилогдсон. Ийм хүмүүс ч орчод байна. Энэ чинь хамгийн одоо нөгөө төрлийн алба болгоод байгаа танил талаа орсон чадваргүй төрийг султгаад байгаа ийм хүмүүс баг. Энийг зайлуулаач гэж байгаа. Энд дээр нэг ч төрийн зардал гарахгүй. Нэг ч төрийн зардал гарахгүй. Тэгтээ маш их хэмжээгээр мөнгө хэмнэгдэнэ. Энийг дагсан маш олон зардлууд хэмнэгдэнэ. Жишээлбэл 220 автомашин аваад өгсөн байна гэж байгаа шүү дээ. Энэ ч одоо юу гэсэн үг? Маш олон яамд төр, маш олон зурагт аваад асклаадандаа тавьсан байна гэж. Тэр яам одоо тэр хэдэн зуун зурагтаар яах гэж байгаа. Зөвхөн л мөнгө угаагаад шүү дээ. Нэг нөхрийн шаха, нэг найзынхын шаха, эсвэл өөрийнх нь бизнес. Тэ? Тэ энийг болил гэж байгаа хэрэг. Тэ энийг болих л өст. Энд дэр яагаад болохгүй нэг хариуцлага байхгүй гэдэг. Хариуцлага тооцохгүй, толгойг нь хилээд байхаар онгшоод байгаа хэрэг. Хэвээр цаазаараа очиж. Би цаазаараа гэж ярьж байгаа юм шил дээ. Би цаазаараа гэж ярьж байгаа юм шиг. Гэтэ шууд арга хэмжээг нь авалт. Улаан цагаа хулгай хийгээд байгаа юм зэрэг яагаад угаа гадаг. Тийм биз дээ. Яагаад хэлээд байгаа хэлэгдэх асуудал яриад байгаа хэрэг. Тэгэхээр юу вэ? Монгол Ардын нам төр барьжсэн үеэс бол дордсон гэж үзээд байгаа шүү дээ. Тэгэхээр энэ чинь их суур нь бол бас л тэр үед байж л байсан шүү. Одоо тэгээ буцаад 2016 онд сонгуул боллоо. Яаж энэ ахад өөр нам гарлаа гэд байдлыг өөрчилж чадах вэ? Ерөнхийдөө ингээд харж яхад нэг юм зүйл ажиглагдчихэж байна. 2004 оноос эхлээд хамтарсан засгийн газар одоо яг онлороо бол ивчлийн засгийн газар байгуулагдж ирсэн байдаг. Дунд нь бол 2 нам, 3 нам, 4 нам хамтраад байрлалууд нь солигдоод гэхдээ ерөнхийдөө ивчлийн засгийн газар. Нэг зүйл анзаарэгдэад байна. Улс төрийн намууд дээр бол ер нь дангаараа шийдвэр гаргах тэр чадамж бол ихээхэн сулрчиж мууцсан байна. Хүлэн зөвшөөрөхгүй байдал. Яг нэг үүлэхэд артам бас иргэд бол энэ талтсан хоорондоо нэг зөвхөн ажил албан тушаалын хэрүүл ярьж ноцолтсон. Яг артамд тэр хэрүүлийнх нь эцсийн үр дүн нь зовлонлож ирэхээс биш. Жаргал болж дим болж ирж байгаа юм баахгүй. Наалтцгүй юм нас залхацсан байна шүү дээ. Тэгэхээр яах хэвтэй юм бэ? Одоо бол тодорхой үлгэрлэл, үйл хөдлөлөөр нотолдог, харуулдаг. Тийм. Одоо улс төрийн нам, улс төрчдийн ийм цаг үе. Би ерхий сайд Батуул даргын намын даргын зөвлөхөөр нь ажиллаж исэн. 7 сар ажилласан. 2011 оны 11 сараас 2012 оны 6 сарын хугацаанд намын даргын зөвлөхөөр ажиллаж исэн. Тэгэхэд бол би жишээлбэл Батуул даргатай ингээд зарим асуудлуудаар юу хийх вэ? Ямар одоо
судлууд дээр бодлого барих уу гэж ярьдаг ус. Тэр хүн бол над их хатуу хэлдэг ус. Инхээр орчин цагийн дэлхийн улс орнуудын лидерүүд бол үг яриагаараа өрсөлддөгө болцоо. Үг яриагаараа. Ягаад гэхээр энд бодлого ялгаа байхгүй. Зарчмын хувьд нэх ялгаа байхгүй. Бүгд арчлал ярьдаг. Бүгд хүний эрх ярьдаг. Бүгд хувийн хөвшлээ дэмжих тухай ярьдаг. Бүгд шударга хуулийн засаглалын тухай ярьдаг. Энд дээр ялгаа байхгүй. Юугаар ялгадаг гэхээр бодтой ажил хэрэг үр дүнгээр л ялгардаг. А тэр үр дүн гарсан лидер бол тэр бол лидер. Тэр бол лидер. Лику Сингапур өнөөдөр кинонд гараал байна тийм үү? Үнэхээр ард түмний ус орно босгоцсон. Тим лидер. Тэр бодтойгоор үр дүн гаргацсан. А ийм үр дүнгээр л ялгардаг юм. Өөрөө ч гэсэн тэрний төлөө их яадаг үг ярихаасаа илүүтэй гол нь үр дүн гарах хэрэгтэй шүү л гэдэг ийм зүйлийг надад хэлдэг ус. Бодтой Монгол улс 17.5% одоо өсөлттэй байсан шүү дээ. Өмнөх 2008-аас 12 оны үед. Бодтойгоор цалин тэтгэврийг 2-оос 3 дахин нэмж чадсан шүү дээ. Тэгтээ юмныхаа инфляцийг хөрөгдөхгүйгээр шүү. Хоосон цаас мөнгө үйлдвэрлэхгүйгээр. Бодтойгоор орлого нэмэгдүүлжсэн байхгүй. Тэгэхээр ийм бодтой алхмуудыг бол хэрэг авч хэрэгжүүлж ирсэн юм аа. Тэгээ би бол өнгөрсөн түүхийг бол зөвхөн сая дурдах байдлаар л ярьж байгаа. Тэрнээс өнгөрсөндөө хоргодоол тэрийгэ өгүүлэл ингээд байгаа юм баах гурагшаа хараа л явах хэрэгтэй. Тэгэхээр төр томилгоогоор 5000 төрийн албагч байна гэлээ. Аль салбарт илүүтэй мэдээдчих? Төрийн захиргааны салбарт. Тийм ээ. Одоо яг офис ажил дээр. Тэгэхээр юу гэдэг хөдөө хотын ялгаа байгаа юм энэ дээр. Тэгш наримчч гаргасан болов уу аймагт ч гэдэг юм уу? Бага бага. Ер нь бол над дээр аймагаар авт гэл хүнээрээ ч байгаа. Нэртэй бас таа. Манай аймаг хахнуур нь авч байгаа. Дунд тавцаал явж байна да. Дунд тавцаа явж байна гэдэг нь юу вэ гэхээр онцлог бас байна. Өнгөрсөн хугацаанд харьцан гоорс хамтарч ойлголцож нэг талаасаа талцж байгаа боловч нөгөө талаасаа бас энэ ч нэг зөвшөлдсөн маягтай засаг дарга нь орлогч нь гээд ингээд сөүлжсэн маягтай ингэж явж ирсэн учраас харьцангуй бас доктортой. А шууд дангаар нэг нам жишээлбэл орон нутгад амгаалцсан байхдаа өмнө нь нөгөө намын үе томлогдсон бүх албаа гэдгийг баг үйлчлэгч үлдээхгүй солилж байгаа юм аймагуд бол байх. Тэрнтэй харьцуулбал би харьцангуйгаа хөгжүүлж оюут толгойн гэрээ ингээд болчих юм бол ерөөхдөө Монголын эдийн засаг сэргэчих нэ л гэж эсвэлүүд яриад шүү дээ. Ян зүрийн за зарим нөгөө талдаа болохоор одоо юу гэх юм бол маш боруу гэрээ байсан гэлтэй хөл зурчсан байсан гэд Монголд ашиггүй гэд ярьж чинь энэ одоо яг үнэндээ ямар ян зүрийн мэдээлэл тунд яг одоо олон нийтэд өндөд төөрөгдөж байна. Та гэхэд дөрвөн жишээ гаргаад бас асуудал хандсан байсан. Аа. Тий. Оюу хүчний үүд хариулт өгөх тий. Оюу толгойн асуудал дээр энэ бол олон жил яригдсан энэ хөдлөх ёстой том төсөл мөн. Энэ чинь ер нь оюу толгой гэдэг юм одоо Эрдэнтеэс дутхгүйгээр монголчуудыг аврах юм гэн. Бараг оюу толгой л ганцаараа ажиллаж яхад бараг монголчд 2 сая хүн бараг ажил хийхгүй байж яхад болох юм гэсэн. Ийм л юм яриад исэн юм шүү дээ ер нь анх бол. Хөдлсөн. Хөдлөсний үр дүн бол гарсан. Баярын засгийн газар хөдлөсөн. Энэний үр дүн бол гарсан. Энийг дагаад маш олон хэмжээний хөрөнгө оруулалтууд орж ирсэн. Бодтой эдийн засаг бол шууд дэвжиж эхэлсэн. Маш олон салбарт ингэж бодтойгоор орлого нэмэгдэж эхэлж ирсэн. Нолоорын үнж гисэн одоо бас их өндөр байсан. Одоо ямар болч вэ? Бараг даг 2 дахин унцлаа шүү дээ. 60 2 дахин 2.5 дахин унцсан байна шүү дээ. Тэгэхээр ингээм хөдөө малчтын амьдрал дээр хүртэл одоо мэдэрч эхэлж байна шүү дээ. Тэгээ ингээд зогсцсон. Энийг 12 оны онд шинжлэх ухааны газар зогсооцсон. Зүгээр явж исэн орчуу те зүгээр явж исэн төслийг тайлбар тавьсаар байгаа л тэгэл зогсооцсон. Тэгээ одоо ингээд нөгөө хста нөгөө нохо хамартаа хүрэхээр усч гэдэг юм уу одоо хамаг муухагаар хэлж зогсоочод одоо шалдаа буугаад сая гэрээ байгуулсан. Үнэхээр энийг хөдлөхгүй бол гадаадын хөрөнгө оруулалт гадаад талын чинь ямар ч хөрөнгө оруулалтууд орж ирэхэ болцсон. Монголд итгэхэ болцсон. Итгэл алдсан. Хүний итгэлийг олж авах гэдэг бол маш урт удаан хугацааны асуудал. 5 жил шаардчих болно. 50 жил шаардчих болно хүний итгэлийг олохын тулд. А хүнтэй муудах бол маш амархан. 5 минутанд 5 секундэд ч муудчих болно. Дангараа тасарч болно.
тийм л ажил болцсон. Тэгээ энэ тамирын мос өнөөгөө мөсийг долоошхан байж олж авсан гадаад нэр хүнд итгэл энэ хөрөнгө оруулалтуудаа бүгдийг тас цогцоод тэгээ одоо эдийн засгийг унгаж хайчаад шалдаа буугаад цалин тэтгэврээ тавьж чадахгүй болоод ингээ буугаад тэр сая аргагүй оюутлагыг хөдөлгөе гэдэг юмс сонголтгүй сонголт ийсэн. Би бол сонголтгүй сонголт гэж томилж байгаа. Сайхан бэлдэг ерхий сайдын энэ шийдвэрийг. Зарчмын хувьд одоо яг хөдөлж байгаа нь би сайн гэж хэлэхэд таашаа. Угаасаа явж исэн юм гэж зогсоодсан байхгүй. Энэ дотор нь одоо бол ингээд энэ төсөл одоо явж байгаа зөв гэсэн юм харанхгүй мэдээлэл яриад байгаа. Тэгээ яг мэрэгжлийн хүний хувьд бол энэ дээр илүү их одоо тооцоотой яг одоо юу дээр гар авч сурч ба гэдэг асуултыг би хуульч хүний хувьд судалж үзэж байгаа. Зөвөр ихний байдлаар авч үзэхэд бол энэ үнэхээр ойдлогыг бол Монгол улс бол 50-д утсан байна гэж би бодож байгаа. Бүрд ордуулсан. Төлгөө нэрээр үндсэн хөрөнгө оруулалтынхаа гэрээнд өөрчлөлт оруулсан. Тэрнээсээ болтхын тулд зориу төлгөө гэж нэр өгсөн. Дотор нь маш олон ноцтой асуудлууд байгаа. Жишээлбэл ойдлогын баялаг, тэр газрын өрсөндөх баялаг бол Монголын ард түмний өмч. Үндсэн үйлс тийм залцтай. Гэтэл өмнөх гэрээ байгуулахдаа бид нэр ард түмний өмч гэдэг тэр суур үзэл санаагаа хадгалаад Монголын засгийн газар ноогдсож байгаа Монголын ард түмэн ноогдсоо тэр 34% бол ямар ч одоо тохиолдолд өөрчлөлт оруулахгүй тэнд бол халтахгүй оюуд толгой гэдэг компани одоо өмч лицензийг бол барьцаалахгүй тэргээр бол зээл босохгүй гэж ярьжсэн бол сая энэ төлгөө гэдэг нэртэй энэ бичвэрмтар оюуд толгой хувьцаат компани үндсэн хөрөнгө ашиглалтын лицензийг барьцаалж гадна талаас зээл хөрөнгө босгох энэ боломжийг нээсэн. Энэ юу ярьж байгаа нөхөр? Нөгөө оюутлах компани байгалийн байлгатайгаа хамт Rio Tinto гэдэг компани шууд гадна талаас барьцаалж өөрсдөө мөнгө авах боломжтой болчихчих. Эцсийн тэр зээлийн төлбөрийн болохоор оюутлах төлнө. Мөнгийн зээлийн мөнгийн болохоор Rio Tinto авна. Оюут толгойн биш. Одоо 4.2 тэрбум доллар орж ирнэ гэж яриад байгаа шүү дээ. Энэ гэрээнд өөрчлөлт оруулах та эн 4.14 банкнаас сусч байгаа 4.2 тэрбум доллар зээлийн өрөнгөөр босох энэ мөнгийг Rio Tinto авна гэж байгаа хэвгүй. Rio Tinto шилжүүлнэ. Оюуд толгойн биш. Нөгөө толгой гадаадын компани. А тэгчээд зээлийн төлбөрийг нь болохоор оюуд толгой компани төлнө гэж байгаа. Тэгэхээр оюуд толгой гэж Монголын одоо эзэмшиж байгаа компани. Rio Tinto ч болохоор дэлхийн өнцөг болон бүрт одоо салбартай компани. Тэр компани яхаараа бусад улс орнуудад одоо алдчихж байгаа тэр алдагдл юм уу манай оюутлахгийн хос босгосон мөнгөөр хаах хэвчтэй энэ шудрах шүү хаа 50 дуутсан баа үз зөвхөн би ганцхан залтыг ярьж байгаа байхгүй зөвхөн ганцхан залт бусад та дөрөв чихэн дээр тайлбарлалц дөрөв юм тэдрэх одоо жишээлбэл ашигт малтмлын нөөц ашигласны төлбөр гэж байдаг хуулийн ойлголт байгаа оюутлах компани угаасаа ашигт малтмлын нөөц ашиглах төлбөрийг хуулиар төлөх ёстой за энэ өнгөрсөн хугацаанд болохоор 50 сая доллар төлөөг байгаа угаасаа хуулиараа төлөх ёстой. Гэрээгээрээ ч төлөх ёстой. Тэгэхээр сая төллөгөөнд юу зааж өгөхөөр энэ 50 сая доллараа буулт хийгээд төлнө гэдэг юм залт оруулж байгаа. Буулт хийсэн болж. Угаасаа гэрээгээрээ хөрөнгө оруулалтын гэрээгээрээ хаашдаа төлөх үйсэн юмыг Монголын засгийн газарт нэх буулт хийгээл Монголын ард түмэнд нэх буян болоод өгж байгаа мэтэр тайлбарж гэрээнд тусгаж байгаа хэрэг. Тэрийг ерөнхий сайд нь ирээл одоо оюутлах компани буулт хийгээд бас одоо ингээ 30 сая доллар төлөхөр боллоо. Гэхдээ энэ чи угаасаа төлөх ёстой байсан, төлөхгүй байсан, үүргээ биелүүлэхгүй байсан асуудал багхгүй. Тэгээ тэрийг нь болохоор нэг буулт хийж байгаа юм, буян болж байгаа юм шиг тайлбарлаад 30 сая доллар оруулж ирж байгаа нэрээр 300 сая доллар Монголын төр, Монгол улс алдчихж байгаа байхгүй. Тэгээ би бол бодож 40-45 жилийн дараа үр ашиг өгнө гэж. Ийм л гэрээ болгочихлоо, хувирчихсан өөрчлөлтөөр л. Одоо хэлэх үг л олдохгүй шүү. Монгол улс худалдчихлаа шүү. 50 дуучлаа шүү. Тэ. Тэ одоо энэ талаар бас мэдчихлээ байгаа илгүүдтэй зөндөл хүмүүстэй ямар нэг эсрүүцэх ч үү тийм үү болиулах. За болиулж л одоо болохгүй байх. Тэгээ тэ. Гэрээ контрактаар өсөцөрчсөн тэ. Одоо болиулнахэр юу л да энэ чинь олон улсын гэрээний ангилалд орж байгаа. Тэгээд хуулиас илүү ч төгөлдөр үйлчлэлтэй олон улсын гэрээ. Гагцхан үндсэн хувьд харшилж байвал тэр гэрээ хүчингүй болгож болдог гэсэн үнсвэл энэ дээр нарийн тооцоо судалгаа хийх хэрэгтэй. Энийг бол хэр баргийн бас
хүн үндсүүлийн төвшөнд бас нэг маргаан орнуулж чадахгүй шүү дээ. Эдийн засаг тооцоолол, хууль эрх зүй маш олон харьцуулсан судалгаа хийж энэ асуудлыг тавих хэрэгтэй. Улс уртаа хандах хэрэгтэй. Тэр ч утгаараа энэ асуудал дээр бол дахиад наривчлан судалгаа хийж байгаа. Үнэхээр одоо юу гэдэг эдийн засаг тэгээд одоо төлөвснөр мөн үнэхээр эсэрэх юм уу? Ямар ч байсан энэ бол шууд бол өрөө гэж өгөхгүй. Ямар ч байсан 6 сарын дотор. Одоо бол бараг тэр грэндер гарах хэсэг зураал маргашилсан мэдэгдсэн юм шиг юм яриад байгаа ш. Үгүй шууд ингээд мөнгө ороо тэр 4 тэрбум доллар орж ирэхгүй. Энийг дагсан одоо жишээлбэл ажил үйлчлэгээ одоо ханган нийлүүлэлт тийм одоо зүйлүүд бол тодорхой хэмжээгээр эерэг нааштай тохионод өгнө. За нөгөө талаа том утгаараа бол ерөнхийдөө гадаад одоо хөрөнгө зах зээлд бол монголчууд бас эргээд хөрөнгө оруулалтыг дэмжиж эхэлж байгаа юм байна гэдэг том тохио болно. Бүгд оюутлагыг хараад хүлээгээ зогссон байна. Тэр мессеж нь өөрөө бас чухал ачаал үүдэлтэй. Би тэрийг бол үгүйсэхгүй байна. Яг гэрээ доторх би заалтыг яриад байгаа. Түр ач. Тэгээ та нөө ерөнхий түр хуцаар ирсэн шнь. Ерөнхийлөгчийн ажлын тайлан дээр. Энийг би яг үүжсэн басаа. Би чи ерөнхийлөгчийн ажлын тайлан тавилцсан шнь. Ямар шаардлага байна? Цэцэд анцж байгаа. Цэцэд анцж байгаа. Үндсэн үйл зөрчсөн. Ерөнхийлөгч тайлангаа тавихгүй байна. Хуулиараа үндсэн үйлээ тавих ёстой. 23 жилийн хугацаанд нэгч тавьсангүйгээд. Тэгээ цэцэд өгөөд. Тэгээ ерөнхийлөгч ерөөсө өвтөр төр. Ерөнхийлөгчийн ажлын тайлан гэдэг түрүү татвар ярьчихсан шүү дээ. Ажлын тайлан гэж тавилсан гэдэг. Тий. Аа. Цэцэд хандаад. Ерөнхийлөгч бол мөрөнсөн толгойгүй юм биш л дээ. Аа. Дээр нь үндсэн хууль гэж байна. Хууль гэж байна. Цэц гэж байна. Монголын ард түмэн гэж байна. Хуульгүй юм шиг дураараа их ярддаг, амлдаг. Тэр амлалтын горууд их гарсан л да. Одоо нуугаад явах. Одоо яг хямрал болоход ингээл популистууд баахан мөнгө тараагаад амлаад ингэсэн л гээл яриа л. Бараг тэрнээс болоод энэ ус орон хүндэрсэн гэж яриа л энэ. Уу энэ бүх амлалтууд ч мань хүн өгсөн юм билээ шүү дээ. 2004 онд эх орны шиг тараах хэвээр байгалийн байлгийнхаа юмыг тараах хэвээр гэж мань хүн аах яриа л. Тэгэл ерхийлэгчийн сонгуул дээр оюутнуудад мөнгө өгөх 70 мянга гэдэг юм өгөх хэвээр. Эхчүүдэд одоо одонгийн мөнгө өгөх хэвээр. Тэ мэ. Олон амлалтууд өгөөл байсан шүү дээ. Тэгээ тэрийг хэрэгжүүлэх гэж усан их хурлын гадраа шахаал. Тэгээ энэ төсвийн үргүй зардал чинь тэн дээр гарч ирсэн. Тэгээ төрийн албаа агч дээр их шиг өндөгдөл олон мянгаар данхаа халах дугаалгаад байгаа. Мэдээгүй юм шиг царайлал. Тэ. Ямар ч үчиртэй. Тэгтэл үг нь бол дугуурч хэсэн болоо дэд ийм байдал төрөхгүй л байхсан шүү дээ. Тэгтэл өвшүүлэл байгаа л байсан. Төрийн албаны зөвлөлийн дарга нэг нутаг учраас тэгж болохгүй шүү дээ. Тэ мэ? Тийм биз дээ. Нутаг усны өвчин зүйл байлгүй л яах. Тэгтээ чинь Монгол төрийн улс орны асуудал эргэжчихэж шүү дээ. Тэ мэ? Тэгээ тийм юмнууд бол байсан баг. Тэгээд тайланга тавихгүй байсан дураараа л уусан Монгол ус хаан цэцгэлтэй биш л дээ. Хуультай усал та. Тэгээд өн үндсэн үйлээ ер нь жирийн иргэдд болохоор нэг шаарддаг. Хэрэг үйл хэрэгжүүлэхийг нэг л их шаарддаг. Тэгээл нэг өөрийгөө дарга болчлоо гэж боцчдаг манай зарим хүмүүс чинь. Тэгээл нэг өөрийнхөө амнаас гарч байгаа үгийг баг хуульгээд ойлгочтдаг юм байш. Тэг ингээд тулгаал биелүүлгээл тийм. Тэг ийм хэлбэр лөө орж ирсэн байхгүй сүулдэ. Их урал дээр ороо шууд захинддаг. Өөртөө намайг дагаад хэл. Одоо намайг дагаад цинк гэдэг юм уу? Яагаад байгаа юм бэ? Хаана юу ярьж байгаа ч мэдхгүй болж ирсэн байхгүй. Тэгэхээр би арамдал бай гэсэн. Хуулийн алгачлалгүй сахитдаг байя л гэсэн байхгүй. Хамгийн их шудрах шиг ярьж байгаа бол хуулийн өмнө адилхан бай. Та хуулиа биелүүлчих. Тэ? Та үйл ажиллагааны тайлан жил болгон улсын хурал дээр тавих хэрэгтэй байна. Тэр хуулиа биелүүлчих. Өнгөрсөн 6-7 жил нэг ч биелүүлсэнгүй. Энийгээ биелүүлчих. Тэгээ үндсэн хуулийнхаа өмнө эрэгдэгч байхын зарчмаа өөрөөсөө эрэгжүүлчих. Даваа дараа нэр шударга сайр. Тэгээ зэц танцсан. Тэгээ маргаа үсгээд ирэнгүүт чинь өтөр төргөнг тайлангаа тавьсан. Тэр нь бол бас сайн тал. Тэр үйлдэлтэй тулгарсан бас тийм амархан тайлангаа тавилаггүй л хэлгүүтэй.
мэдээж амар хэлбэр юм гэж байхгүй. Тэр тусмаа одоо ноёнтой заргалцсан толгоог гэж өгөөддөг те. Би тэрийг үгийг мэдхгүй биш, мэдхгүй тэнэг биш, мэддэг тэнэг болж явсан л та. Үнэхээр бас тодорхой хэмжээний юм байсаа байсан. Одоо дарамт шахалтууд бол байсан. Би бол тэрийг үгүйсэхгүй. Өөрт нь ч гэсэн би хэлжээс тодорхой засаг төрийн дээд ийм хүмүүстэй холбоотой шударга бус хууль бас гажуудулж байгаа юм асуудлуудтай ухаар дарамтлах гэж оролдох, ухаж төнхөх, тийм ээ? Ганц өөрөө зогсохгүй гэрвэл гэл ингээл төрөл садан нуруу хүртэл орж нээдгэлэх гэж үздэг, оролддог ийм нэг арга барилтай болцсон. Тэрэнд нь ч хүмүүс их ордог болтой юм байлээ. Намаг ухаа тухайд юу ч болоог. Би тэрийгэ мэдээл явж шít. Тэрийгэ мэдээд тэрийгэ тэр хүнтэй л зарга үсгэсэн л байхгүй. Тэг ялсан шít. Тэг ямар ч сан үүнээс хойш 23 жил хэрэгжихгүй байсан үндс зүйлийн залт одоо хэрэгжиж эхэлсэн. Энд л их баяртай байгаа. Та тэгэхээр бас бүлэгтэн нэг намын Монголын бас толгой хоёр нам нэг намынх нь улсыг хурлах бүлгийн хуулийн зөвлөх гэж хийж байна. Тэгэхээр бас хуульч хүн болгоны хийгдэдэг. Тэг бүрх амжилт биш л дээ. Ер нь бол одоо гэдэг хуулийн амжилтаараа энэ мэдлэг яваараа боловсрлоороо одоо яг энэ хаах нь явж байна. Би сонирхож асуумаар. Би өөрийгөө үнэлэхгүй л дээ. Нэгдүгээрт. Ерхий нэг багцаа байгаа ч дээ. Хуульч гэдэг мэргэжил өөрөө анх хуулийн сургуульд ороод энэ хуулийн сургуульд сонио яагаад сонгосон? Чамаад оронц чи ер нь бас өвтэй шүү дээ. Ширүүн шүү дээ. Манай дорнтийнхэн чи. Араг орцоолгоны одоо ирээдүйн чи орцоолгоны үүднэл нэг атман зогсөн шүү дээ. Тэгээ би ч нэг тийм хөдөлгөөнтэй захилгуудад явахгүй ч гэсэн. Тэгээ тэр одоо үед ингээл орчинд ингээл байж идэг байсан. Тэгээд би ч н орцонд автгалуулж исэн байхгүй. Тэг. Тэгэл одоо энэ хууль цаас гэдэг юм чи их эрт өчрсөн баг. 10 жил 10 дугаар ангид байх та. Зүгээр манай орцонд орхож яхад л дээрээс зөрөөд өнгөрөхдөл зүгээр танхаарж байгаа шүү дээ. Зүгээр л гутгалчаал зүгтаачих. Тэгээ би зүгтгалцсны чинь мдэггүй. Энэ зөгчлөө гэж бодоод гүн яхаар хүн зөгчөө зүгтцаачлаа гэд нэг нөхрөөсөн. Гүйж чи барай авсан тэгсэн чинь гутгалцсан ус байхгүй. Тэгээд анх шүүх цагдаа гэж болж энэ хуулийн байгууллагын юмтай танилцчихлаа. Өөрөө одоо хэлмэгдэж. Тэгээ хуульч болох нь эндээс улбатан биш л дээ. Гэхдээ ерөнхийдөө би ч нэгадад хэлэх сонирхдаг байсан юм. Тэгээ гадаад хэлээр Мөсийн англи хэлний ангийг авах юм шүү. Гэхдээ зорьцсон байсан. Тэгсэн чинь хоёр мэрэгжлэр конкурст орно гэдэг. Тэгээд нэгдүгээрт нь гадаад хэлээр, хоёрдугаарт нь яг нь нийгмээр өгчээгээд шалгалт өгсөн конкурст орсон. Тэгсэн чинь гадаад хэл дээр хоёрт ороод нийгмээр нэгт орчдгийг. Тэгсэн чинь гадаад хэл дээр нөгөө Мөсийн англи хэлний яваа нэгт эхний хөвгт маань аваад би одоо энэ хүмүүлийн их сургууль хуучин гадаад хэлний дээд сургуулийн англи хэлний ангийг авах уугүй гэж байгаа юм. Тэгээд нөгөө хүсчээсэн ангийг авч чадаагүй. Тэгээд лсэн чинь нийгмээр нэгт орцсон. Тэгсэн чинь Мөсийн хууль гэдэг чинь би тэр үе сайн бас мэдхгүй. За ямар ч байсан Мөс юм байна. Ямар ч байсан Мөсд нь орё гэдээ анх орцсон. Тэгээд тэнд дотор ороод бас дараа нь сольж болох болов уу гэдэг. Тэгэл хуйлд орсон, оролт шууд уралцсан баг. Мэргэжил бол анх яар багш нар маань ирсэн. Энэ мэргэжил бол өөрөө нэгдүгээр курст орж явах хэлж байсан. Энэ мэргэжил өөрөө хуйл гэдэг маань өөрөө хуйлч гэдэг маань нийгмийн сайн мөн, шудрах шудраг ус, зөв буруу дэнсэлдэг мэргэжил. Ингээд дэнслэхийн тулд энэ зүйлүүдийн одоо ойлголтын талаар өөрөө маш сайн эзэмсэн, өөрөө өөртөө тэрийг зохицлоосан байх хэвээр гэж хамгийн гол үндэс бол ёс суртахуун. Хууль гэдэг бол ёс суртахуун. Энийг одоо цогцлоосон байх хэрэгтэй. Тэгжээд чи хүнийг дэнслэн. Тэгжээд чи хүнийг шударгаа шүү. Тэгжээд чи Монгол улсын нэрийн өмнөөс гэдэг тэр шийдвэрийг өмшин. Тийм учраас бол энэ мэрэгжилдээ их хайртай үнэнч байх юмсан гэсэн ингэж л боддог шүү. Тэгэхээр төлөө албаагчтай холбоотой асуулт байгаад орох гэж байна.
нөгөө таны нэг ярилцлагыг уншсан. Сэтгүүлч хаан чимхтэй хэлсэн ярилцлага байсан. За News TV-ийн дээр бас нэг ярилцлага чинь гарсан юм. Тэрэн дээр болохоор одоо энэ нөгөө улсын үйлдвэрийн болон төрийн өмчлөлт компанид ажиллаж байгаа одоо хүмүүсийг төрийн албагчд оруулдаггүй. Энэ бол бас зориуд нэг тийм зүйл. Зориуд санаатай ингэдэг гэсэн нэг тийм юм ярьсан байсан. Тэгээ нөгөө баг төрийн албан агчдын тоо ярингууд нэг баг харагдуулах гээд. Тийм баг. Тэгээд жишээлбэл өнгөрсөн хугацаанд засгийн газар дээр чинь 11 улсын юу 11 агентлагийг улсын үйлдвэрийн газар болгосон юм. 2000 шинжилгээний засгийн газар. Тэгээд энэ яг цаад шалтгаан нь юу вэ гэхээр яг агентлагийн яамдынхаа тоог том болгоод агентлагын тоог болохоор багасгасан гэж харагдуулах гэж хэлдэг юм байхгүй. Тэр байгууллага татан богдоагүй яг хэвээр. Үнэн хэвээр. А тэгвэл тэнд ажиллаж байгаа хүмүүсийн төрийн албаачгийн тоон бүртгэхгүйгээр бүртгэхгүй болчихчих жоохоо. Тэнгүүд нөгөө тоо нь арай бага юм шиг харагддаг. Тэгвэл усын төсвөө санхүүждэг тэр юм бүх зүйлүүд нь хэвээр яг л өмнөх шигөө байж байгаа хэрэг. Ганцхан юу ялгаатай гэхээр төрийн албаач гэж тоонд орохгүй л ийм л ялгаатай. Тэгэхээр энийг нөгөө нуудаг бага гэж харагдуулах гэж нуудаг. Тэгэд нөгөө нууч тарф талдаа боловч ултаа гэдэг шиг үнд гүцэгдэл тэгэл одоо сүйд бол одоо хүлээж зөвшөөрсөн дээ. Би чи хамгийн анх 2 жилийн өмнө хэлдэг шүү дээ. Төрийн албыг та нара жилийн дараа хэтэл 16,500 нэмсэн байх шүү. Би жилийн өмнө 30,000 нэмсэн байх шүү гэж би сануулж байсан шүү та нар. Худлаа яриад сүйд энэ ерөөсөө далтууг намайг ингэ юу гэсэн гэж өмнө говт иргэдтэй уулзчих өмнөдний телевизээр шууд явжсэн чинь аа тэр нэг төрийн албан агчтай холбоогүй цуурхал тараагаад байгаа худлаа яриад би нэг ч хүн нэмээгүй гэж хэлсэн шүү дээ. Нэг ч хүн нэмээгүй. Тэгэхдээ одоо сая 2014 оны ажлын тайлбар төрийн албаны зөвлөл улсын их хурлд сая танилцуулахад 30,000 нэмэгдсэн гэдгийг төрийн албаны зөвлөл нь өөрөө хүлэн зөвшөөрч байгаа байхгүй. Тэгээд энэ үндэсний аюулгүй байдалд зарлт хийл учирж байна гэж дүгэлт хийлээ шүү дээ. Анх удаа. Анх удаа төрийн албаны зөвлөл ийм ноцтой дүгэлт хийж баримтагаа хэр холбоотой ажиллаж байна? Холбоотой байна. Өвөө маань байна. Манай ах дүүнэр байна. Жилдээ нэг 2-3 удаа ирчихэж байна. Болуусан дээрээ гарч байна. Нутгийнхаа залуучуудтай холбоотой ажилладаг. Дэмжид тусалж их юмсан гэж боддог. Амжилт чи алдрын зэрэгт хүрсэн бол ад жаргалын алгыг бусдаа нээж өг. Бусдад боломж олох хэрэгтэй. Сайн явж байгаа бол чи олон залуучуудыг бас дэмж туслах юм үргэлжлэж байгаа. Тэгээ ойлгож ухамсарлаж явдаг. Манайхан хэр холбоотой байна? Тусламж хүсэж гэдэг юм уу? Очиж байгаа хүмүүс байгаа л үст дээ. Гэхдээ ер нь холбоотой байдаг. Гэхдээ нэг баруун аймгийнхан шиг гэдэг юм уу? Аймгуудтай харьцуулахад бол тийм айхтар бас чанар харьцангуй багтаа. Сүүлийн үед арай дэрдэж байгаа. Яг нөгөө нэг олон газраас бас цугларсан хот шүүдээ манай чавс оцч үйлдвэрийн хот, илгээлтийн эзэдтэй хот. Тэгээ тийм одоо их тийм нутгархах тийм үнэт зүйл дэр нэгдэх тийм зүйл нь харьцангуй бага байсан. Одоо яг чавс хотын унгуу хүмүүс ч одоо гэрийн цэнт төрчихэд нь шүү дээ. Тэгээ одоо л арай өөр болж байна. Тэгэхээр таах уу ярилцлагас жарах төгөж байна. Таны бас яри гэсэн зүйлийг би асууад өнгөрсөн байна. Өсвөлт нь бас үзэгчтэй байна. Тэгээ их олон сэдвийн хүрээнд л ингэж харин одоо их л олон сэдвэр та ч бас шууд сэдвэрөө айхтар сэтгэлч биш юм. Сэдвэрөө шууд хандаж бас айхтар уудалдаг ийм сэтгэлч биш гэсэн хэлэн далангу бас байхыг л одоо хичээлээ шүү дээ. Тэгээд одоо үзэгчд болгоно үздэл гэж хэлэх байна да. За баярлалаа үзэгчдээ. Манай өдрийн ярилцлагын цагийн зочноор за улсын хурлах Монгол Ардын намын бүлгийн хуулийн зөвлөх Батөмрийн Инх Баяр өрөгт оролцлоо.